Монгол улсын ерөнхийлөгчийн зэрэг 2007 оны 5 дугаар сарын 17-ны өдөр дугаар 89 төрийн ордон Улаанбаатар хот хас учрын жогдор намжилт Монгол улсын авиат барилгачин цол бүртээх тухай батлан хамгаалах болон барилгын салбарт олон жил үүрэгтэй ажиллаж зэвсэг түвшний анги салбаруудын ард талын хангалтыг сайжруулах, барилгын болон цэргийн ард талын мэргэжилтэй боловсон хүчин бэлтгэх, цэргийн албан хаагчдыг орон сууцаар хангах, цэргийн хотхон аймаг нийслэлийн олон орон барилга байгууламжуудыг барих ажлыг чадварлаг удирдан зохион байгуулж, барилгын салбарыг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмрийг үнэлж, Бошууч генерал хас учрын жогдор намжилт Монгол улсын авиат барилгачин цол бүртээсүгэ. Зорилго болгосон Монгол улсын ерөнхийлөгч Намбрын Энхбаяр. Now I believe Монгол улсын сарын 17-ны өдөр дугаар 96 төрийн ордон